Сайн нэг ажил аялалтын үр судалгаа хийгээд үзэхэд багшийн мэрэгчлэлтэй 8000 багш нөөцөндөө ажлынхаа байр хүлээгээд байж ш. Сонголт шалгалтаа хийгээд үнэхээр тийм 94 тийм алдаа гарахгүй хүнийг ажлын байранд нь ингэ сэлгэж бас бид нар өнөөдөр амар шуурдрах ажиллах шаардлагатай байна. Боловсон хүчний нөөцөл хангалттай байгаа гэдэг юм уу? Хангалттай байна. Тэгэхээр та даанч тийм баха жагсаалын үеэр бол та одоо ингэ салингийн хэмжээнд дээр үйл ойлголцох байдал үүсээд нэг хэсэг одоо хилцээр гацаанд орсон энэ үед та за болохгүй бол та нар одоо ажиллаа өгөөд явж болноо. Цаа чин одоо ажиллах хүмүүс зөндөө байгаа гэсэн байдлаар хатуу хандсан нь ийм учиртай юм тийм үү? Гэхдээ энэ нэг талаас би юу гэдэг ажиллаа хийж байгаа нэг мөрөөдөө зүгээр ажиллаа хийж байгаа багшиг хохирох гэдэг асуудал биш байхгүй юу? Алдаа гаргаж байгаа хүн дээр хариуцлага тооцдог юм ерөөсөй байхгүй. Ерөөсөй хариуцлага гэдэг зүйлийг одоо үг болгоод орхичиход байгаа учраас ер нь 3 дугаар сарын 15-ны өдрөөс эхлүүлээд би газрын бүх дарга нартай бас ямар ажлын менежмент хийж ийнө гэхлээр яг ирээд би 4 сар ажилласан юм. Энд зөндөө дарга нар л ажиллаад байна. Газрын дарга нар дарга, мэрэгчлэлтэн хүртэл дарга асуудал тавиад шийдэгддэггүй. Нэг бичиг ирэхлээр 3 4 шат дамжлага яваад сүултээ хин дээр очиод явсан мэддэхгүй. Тэгэхээр одоо би ямар графикээр ажиллах гэж байгаа вэ гэхээр анхны шатныхаа нэгжтэй ажиллана.